За, Хөдөлтөл цементчухай үйлдвэр маань 42 жилийн түүхэндээ технологийн гормыг бүтэн одоо 100% шинэчилсэн ийм томоохон бүтээн байгуулалтыг хийсэн юм байна. За, 2014 оноос өмнө бол энэ нойтон аргын технологиор цементээ үйлдвэрлэж исэн энэ том бүтээн байгуулалтыг та бүхэн харж байна. А одоо бол сүүлийн 10 жил үүнийг ашиглаагүй. А сүүлийн 10 жил бол дэлхийн одоо жишгийн дагуу энэ хувираа аргын технологиг ашиглаж энэ шинэ үйлдвэрийг барьж байгуулсан байна гэж ойлголоо. Нойтон аргын үйлдвэр бид нар ажиллаж байхад энэ боловсон хүчнээ бэлдээд, ингээ одоо энэ хувираа аргын үйлдвэрлэлийг бас тухайн боловсон хүчнүүдийг бэлтгээд, ингээд сургаад, энэ хувираа аргын үйлдвэрийг одоо инженер техникийн ажилчид маань, за, нарийн мэргэжлийн ажилчид маань 100% ингээд засвар үйлчилгээ, бүх техник технологийнхоо бүх найдвартай ажиллагааг хангаад, ингээд дотроосоо бол ажлаа авч явж байгаа маа. Хувираа аргын технологи мэдээж эдийн засгийн хувьд хэмнэлттэй, бүтээмж өндөр байх. Нөгөө талаасаа байгаль экологи дэвэлтэй, одоо усны хэрэглээ гэсэн бага байх гэж ойлгож байна. За, хувираа аргын үйлдвэр маань бол ерөнхийдөө тоосчлол маш багатай. Бид нар бол тоос шүүх байгууламжийг 2 3 байгууламжуудад ашигладаг. Усны хэрэглээ бол маш бага. Эрчим хүчний зарцуулалт бол нойтон аргын үйлдвэрээс 2 дахин бага. Хүчин чадал бол 2 дахин ийм өндөр хүчин чадалтай юм үйлдвэр байна.